Тийм тухай хууль 1999 хэлэгдсэнээс хойш үнэхээр энэ өнгөрсөн хугацаанд бол хоцрогдсон энэ гэр бүлийн хэрэгцүү харилцааг өнөөдрийн хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулиар зохицуулна гэдэг бол байхгүй гэдгийг бид хангалттай харж байгаа. Тийм учраас хөдөлмөрийн яамнаас энэ хуулийг бас санаачлаад оруулж ирж байгаад бол бас баяртай байна. Талархаж хүлээж авч байна. Уг нь бол энэ хууль хэрэгцүү асуудал л да. Гэр бүлийн тухай хуулийг хууль зүйн яамнал өргөн мэдүүлэх ёстой. Гэхдээ мэдээж их хурлын хууль зүйн байнгын хороогоор яриад энэ хуулийг батлах байхаа гэж бодож байна. За тэгэхээр энэ өнөөдрийн одоо энэ шинжилсэн найруулга дээр эцэг эхийн хариуцлагын асуудлыг хэрхэн тусгаж өгсөн бэ гэдэг асуулт байна. Эцэг эхийн хариуцлагын асуудлыг. Жишээ нь өнөөдөр өрх толгоос эцэг эхчүүдийн тоо жишээ нь 2017 оны статистик бол 97 мянга орчин байсан гэдэг юм статистиктэй байгаа. Өнөөдөр энэ эцэг эхийн хариуцлагын асуудлыг тодорхой олгож өгөхгүй бол гэр бүл салт жил ирэх тусам нэмэгдэж байгаа. Тэгээд салсныхаа дараа хүүхдтэй олгож байгаа тэтгэмж нь асар бага. Өнөөдрийн хуулиар бүс нутагтаа тогтоосон амжиргааны доод төвшингийн 50% тэнцэл тэтгэмж өгж байгаа хгүй хүүхдтэй. Нэгсэндээ бол том компани захирал хинч бай 7 буудлын дорж хоёроо л адилхан л тэтгэмж өгж байгаа хгүй. Ямар ч одоо ялгаа багхгүй. Тэгэхээр би өөрөө гэр бүлийн тухай хуулийг санаачлаад олон нийтийн хилцүүлэг хийгээд парламентийн сайт дээр миний санаачилсан хууль явж байгаа. Тэгэхээр энэ хуулийн тэрөө тусгаад өгчих юм бол би тэр хуулийг их хурлын өргөн мэдүүлэхгүй байж болно. А энэ хуулийн дээр бол орлоготой дүүцүүлж хүүхдийн тэтгэмж олгоё гэдэг ийм зохицуулт явж байгаа. Тухайн хүн хэдийн хэмжээний орлого олж ин түүнтэй дүүцүүлж энэ орлоготой дүүцүүлсэн тэтгэмжийн асуудлыг хуульжилж өгөхгүй бол болохоо ил. Тэгэхгүй бол одоо нэг орчин үеийн шагдруудад зориулсан хуулийг санаачилсан л да. Тэгээ хуучны тэр кинон дээр гардаг шагдарчин бол харамсаад байгаа шүү дээ. Би яагаад салчваа? Толмолон таарад эргэцүүлээд хүүхдийнхээ хорим мөрмөн дээр ирээд анхаарад. Тэгээ бас хэдэн төргөм үрэг өгөх гээд яваад байгаа шүү дээ. Одоо орчин үеийн шагдрууд бол алга болчдөг болсон байхгүй юу? Бүр алга болчдөг. Тэгэхээр ерөөсөө энэ орчин үеийн шагдруудтай бол өөр аргаар тэмцэхгүй бол өнөөдөр энэ өрх толгоосон ихчүүд. За бас одоо эмэгтэй шагдрууд бас байна. Тэгэхээр эцэг их айл айланд нь хариуцлагын ноогдуулахгүй бол болохгүй нь. Сая бол хүүхдээ орхиод явсан аавуудыг аавуудаас хариуцлага нэг хөдөлгөөн гэж сошиаллоор өрнөлөө шүү дээ. Тэр энэ хөдөлгөөн мөдөлгөөнийг дэмжиж энэ хүүхдээ хаяад явсан нөхдөдтэй хариуцлагатай хандахгүй бол болохоо боллоо. Хөхөөс шиг нэг босдын өөрөнд хүүхдээ орхио явцдаг шагдруудтай энэ хуулиар хэрхэн дэмжих вэ гэдэг асуултыг асуумаар байна. Хоёрт гэр бүлийн тухай хуулийн дээр бол нэг л хэрэгжиж байгаа заалт байна гэдэг байна шүү дээ. Судлаачид тэр нь ямар заалт вэ гэсэн чинь нөгөө гэр бүл саллаа эцэг ихэн аль дээр үлдэх вэ гэвэл нөгөө хуулиараа 7-оос доош насныхан хүүхэд бол ихийн асрамж шууд үлддэг шууд ихийн асрамж үлдчихдэг 7-оос дээш настай болчингууд шүүх хурал дээр тэр нэг жоохон амтныг оруулж ирэхэд чи аавыгаа сонгохгүй ээжийг сонгохгүй хариулах гэдээ ингээд шүүгч тулгаад байгаа байхгүй ууг нь гадны орнуудад бол сэтгэл зүйч аваад тусгай орчинд байлгаад бүр тэр хүүхэдтэй ярилцаад эцэг ихтэйэр аль дээр нь үлдэх ёстой вэ гэдгийг ингээд судалж ийж шийдэж байгаа шүү. Тэр үсэг 8-р настай хүүхдийг аваачиж шүүх хурлын танхимд оруулчаад аавыгаа сонгохгүй мүү чи ээжийгээ сонгох юм уу? Хурдан хэлээдэх гээд ингээд нөгөө хүүхд нэг нь хэлчихдэг. Тэгээд тийш наваад явчихдаг. Тэгээд нөгөө аав нь дахиад нэг юмтаа суун, ээж нь дахиад нэг юмтаа суун. Тэгээд нэг бусдын үүрэнд очитсон. Тэгээд нэг шовдрлогдоод, тэгээд нөгөө гэр бүлийн хүчрхийл чинь гараад байгаа шүү. Тэр энэ асуудалтай хэрхэн тэмцэх юм бэ энэ хуулиар? Гэдэг асуулт байна. Энэ чинь хамгийн тулгымсан асуудал шүү. За чинь зэрэгсэд. За манай ажлын хэсгээс тэгээ нэмэрээ тий. Учирлагшгүй хэрвээ энэ хууль хилцэх нь дэмжигдэх юм бол анхны хилцүүлэг үед өөрөө ч нөгөө бас тэр боловсруулсан хуулиудын бас авах санааг нь одоо аваад байнгын орон мөрөнд ажлын хэсгээс байгуулах байх. Тэг ингээд бол ярьж болно. За харин би гэр бүлийн тухай хуулийг хууль зүйн яам өргөн барих хэрэгтэй гэдэгт би бол санал болно нийлэхгүй бол байна. Хууль зүйн яам гэр бүлийн хуулийг одоо дангаар өргөн барих юм зөвхөн нөгөө эрүүгийн тухай хууль, иргэний хэрэг хяналт шийдвэр тухай хууль мөлтөй холбоотой хүний эрх талаас нь бол асуудал ярих бах. За гэр бүлийн асуудал гэдэг чинь бол энэ хүүхдийн одоо хөгжил, хүмүүжлийн одоо асуудал, тэгээд тэжээний одоо тэтгэх, асаргаа хамгаалалттай холбоотой асуудал бүхийн одоо бүхэл одоо харилцааг зохицуулж байгаа учраас бол хөдөлмөрийн одоо яам энэ асуудалтай нийгмийн хамгаалал яам бас онцгой анхаарал хандуулж
ажиллах ёстой гэсэн би бол ийм бол байс суртай бол байгаа гэдгийг хэлье. За тэтгэлэгтэй холбоотой асуудалтай би бол тантай санал болныг байна. Дөрөв ч гэсэн би гişний асуултанд хариулахдаа санал бол хэлсэн. Бусад орнуудын туршлагаар бол тэтгэлийн сан гэдэг тэтгэлийн сан байгуулдаг бас тийм туршлага бол байна. Бид бас энэ хуулийн төслийг анх боловсруулахдаа тэтгэлийн сан одоо байгуулъя. Тэгээ тэтгэлийн сангаас нь хүүхэд гэр бүл одоо салах юм хүүхдийн тэтгэлийн асуудлыг шууд тэтгэлийн сангаас олгодог бай. Тэгээ хүүхэд тохирохгүйгээр тэгээ дараагаар нь тэр эцэг эхээс нь хариуц хүнээс нь одоо төлүүлээд тэтгэлийн сандаа хөрөнгөнд төвлүүлээд явдаг байя гэдэг ийм одоо бас арчмаар бол хуулийн төсөл боловсруулагдсан юм. Гэхдээ энэ бол хилцүүлгийн шатнд яамдаа санал авахын шатнд бол бас дэмжигдэхгүй байна гэж явсаар яж байгаа. Тэгээ сүүлдээ бид нар ингээд тэтгэлийн сан гэдэг одоо асуудал болчиход ороод ирсэн. Хоёр дахь асууд нь тэр тэтгэлийн хэмжээч гэсэн бол байгаа байгаа юм. Нэг үүлэгт бол одоо ч гэсэн тийм байгаа. Одоо бидний оруулж ирж байгаа хуулийн төслөөр ч гэсэн 10 хүртэл насны хүүхд бол амжиргааны төвшингээ 50%, за 11-аас дээш насны хүүхд бол амжиргааны төвшний 50 одоо төвшөнтэй тэнцүү хэмжээгээр тэтгэлийн хэмжээг тогтооно гэдэг. Энэ одоо асуудал ч гэсэн би бас хилцүүлгийн явцад гишүүдтэй нэлээд самаас ярьж ийж өөрсдөхөн зүйтэй байхаа гэсэн бодолтой бол байгаа гэдгийг хэлхийг бол хүсэж байна. За эцэг эхтэйгээ хүүхдүүдийг гэр бүл одоо сансны нөхцөлд хэнийг салж байгаа нөхцөлд их хүүхэд хинтээгээ үлдэхүү гэдэг асуудал бас үнэхээр бас тийм бас хүндрэлтэй асуудал байдаг юм байна лээ. Одоогийн бидний оруулж ирж байгаа асуудал зохицуултаар бол сэтгэл зүйчийн одоо зөвлөгөө өгүүлдэг байх. Зөвлөгөө одоо өгдөг байх. Тэгээд тэр хүүхэд нь өөрийнхөө саналыг одоо чөлөөтэйгээр илэрхийлэх тэр одоо нөхцөл боломжийг нэлийн хангаж өгөх ийм одоо зохицуултуудыг оруулж өгснөөр нэлийн бас илүү дэвшилттэй одоо бас болж байгаа гэж бид бол үзэж байгаа. Ингээд манай ажлын хэсгийнхэн бас зарим зүйл дээр нэмээд тайлбар тодгол хийх байхаа. За 85 дугаар микрофон. Ажлын хэсэг. За Тунгалаг Тамир хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны хүн амын хөгжлийн газар. За бид хүүхдийн асуудал дээр эцэг гэрхийн ирэх үүргийг бол илүү тодорхой болгож наривчилж оруулж өгсөн байгаа. Тэгээд эцэг эх асрагч хамгаалагч харгалзан дэмжигч бол хүүхдийг эрсдэлт нөхцөлд оруулахыг хориглох талаар бас тодорхой асуудлуудыг тусгаж өгсөн. Тухайлх юм бол эцэг эх бол хүүхд дээлтэй язгуур ирэх ашиг сонирхлыг нь хамгаалахтаа бол хүүхдийн саналыг бол заавал авна гэдгийг тусгаж өгсөн. За мөн хүүхдтэй удам ухсааг мэдүүлэх, за цус ойртолтоос сэргийлэх асуудлыг за наривчилж оруулж өгсөн байгаа. За үүний зэрэгцээ эцэг гэх болоод юу хэрвээ эцэг гэх хүүхдийг эрсдэлт нөхцөлд байдалд оруулах юм болвол эцэг гэх байх эрхийг нь хязгаарлах талаар бас тодорхой наривчилж заалтууд оруулж өгсөн. Тэгээд эцэг гэх байх эрхээ хязгаарлуулсан этгээдийг албатан сурвалтанд хамруулж одоо сэтгэл зүйн зөвлөгөө үйлчлэгэнд хамруулна гэсэн байдлаар бас тодорхой наривчлсан заалтууд оруулж гисэн. За үүний зэрэгцээгээр яг нөгөө эрсдэлт нөхцөлд байгаа эцэг гэхгүй байгаа гэдэг юм эцэг гэх байх эрх нь хязгаарлагдсан хүүхдүүдийн хувьд одоо эрхийг нь хамгаалах асуудал дээр одоо хүүхд гэр бүлийн асуудал хариуцсан төрийн байгууллагын одоо төлөөлөгч бас одоо энэ үйл ажиллагаанд хүүхдийн эрхийг хамгаалахын төлөө одоо оролцохоор ингээд бас нэмэлт тодорхой асуудлуудыг оруулж гисэн байгаа. За эрсдэлт нөхцөл байдал нь арилаагүй хүүхдийн эрх ашиг хууль ёсоор зөрчигдөж болцсохгүй гэж бодох юм бол бид бас яг энэ төрийн байгууллагынхаа оролцоо хүүхдийн эрхийн ажилтан нийгмийн ажилтан за тэгээд хүүхдийн өмнөөс шүүхэд нэхэмжлэл гаргах хэрэгтэй байхаар бас тодорхой заалтуудыг оруулж өгсөн баг. За очролөг шүү нэмж тодорхойлно. За баярлалаа. Тэгэхээр энэ гэр бүлийн тухай хуулийн дээр бол тодорхой дэвшил гарах хэрэгтэй. Энэ дэвшил бол тэр эрэгтэй эмэгтэй шагдруутаа тэмцэх асуудал шүү. Өөр юм байхгүй. Хамгийн гол асуудал энэ Монгол төрийн бүрийн эмэгнэл болчиход шүү. Айл гэр бүл тоглодог асуудал шүү. Тэгэхээр энэ хариуцлагыг нэмэгдүүлэх асуудлыг энэ хуулинд заавал одоо хуульчлах ёстой гэдэг байр суурьтай байгаа. Би бол өөрөө бас хуульчин байнгын орон саналаа үргэлжлүүлсэн. Энэ хуулийг өөрөө санаач гэсэн хуультайгаа нийлүүлээд энэ хуулийн ажлын хэсгийг ахлиа гэж. Би бас хуульчин байнгын орон нийгмийн бодлогын байнгын оронд байгаа. Тэгээс би иргэний эрх зүйн хичээлийг хэдэн жил орсон учраас энэ харилцааг бол нэлээд эмзэг сэдв юм аа. Тэгэхээр энэ дээр бол эрх зүйн талаас нь сайн ажиллах шаардлагатай байхаа гэж ингэж үзэж байгаа. Тэгээд ажлын хэсэг сайн ажиллах шаардлагатай. За садотрогшоо.